Bano? Bano? Oh, Samano, what could you do? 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 What could you За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт хөө ган эрдний гэр бүлээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Оо та баярлалаа. Хайртай хүүгийнхэн гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? Аа боломжтой. За тэгвэл дамжуулж өгье. Юуны минь ээжтэй энэ хөө сайхан өдөр мэндийг хүргэе танда. Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэж байна. Аз жаргалын амин төлхөөр ажлал харийн арван ундраг итгэл сэтгэлийн эндэн эрдэнэ хүний ертөнцийн гэрэлгийг хүн цэцгийг ургаалагч сайхан ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Хүүхдүүд нь ээжээрээ хаанч явсан ба гаргаж ийм сайхан ээжтэй дэ үнэхээр их баяртай явдаг танда. Эрүүл энхийн хорвоогийн хамгийн сайхан мөгдийг үсэ баярын мэндийг ээжтэй хүргэе гэдэг. Аа үүрд хамт байгаач ээжээ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За авила хүүхдүүдийнхэн аа тань зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. За. Хэрвээ хүмүүс цэцэгхэн гэвэл хэр талын хинцхэн сарнаны би хэрвэн дэлхий ши таны ха алгыны толион дээр ургасан байж тарна арвин дэлхий шиг ачлуулдаж таны ха алгыны толион дээр ургасан байж тарна өнгө цэцгийг тансагхан гэвэл өргөн дэлхийг мартахын арга өгөх өрийн мэндүрийг маршиг гэвэлээчээ үлэмжийн гэрлэн Өнөөдөр болж буй Мартин Амны баярыг тохиолдуулаад хайртай ээжэ Батгэрэлтэй хайртхуу ган эрдний гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дөнгөж цаврагч дууслаа. Иргэд Батгэрэлтэйг холбогдё байна уу? Байна. За хоёулынх нь нэрэ бичлэг болов үлдхэн энэхүү мөчө танд хайртай хүүгийнхэн гэр бүлд бас хандаад хэлэх үг байгаа болов? Миний үр хүүхдүүд сайн байгаа явж байгаад ээж нь баярлалаа шүү. За тэгэлгүй яхав.
Таны хамдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдэйг үсэ. Таны минь амьдрал үргэлж чадж жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Урт насалж удаан жаргахыг таньдаа хүсэн өрөөё. Баярлалаа. За, бидэнд олгосон баярлалаа. Баяртай. За, баярлалаа. Амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлалаа. Хад чаргал бэлгэлсэн.